би бол баягийг ашиглахын төлөө байгаа. Тэр буруу биш. Аа нөгөө олонхан ядуурч цөөхөн хүн баяжиж баягийг ашиглах гэвэл тэр байхгүй. Тийм учраас надад хоёрхан сонголт ирсэн. Чи тэр 2 тэрбум Америк долларын хэтрэлтийг хүлэн зөвшөөр эсвэл огцрох юм л хоёр сонголт байсан. Даанчтай энэ чинь Монгол улсын ерөнхий сайд яаж тэгж болох вэ? Үгэнд орох боломжгүй. Монгол улсын ерөнхий сайд хийнэ гэдэг чинь Монголынхаа төлөө байна гэдэг чинь ийм сонголт чам дээр ирнэ гэдгийг мэдхгүйгээр ийм сонголтын өмнө өөрийгөө тавьж яах гэдгээ ойлгохгүйгээр болж болохгүй л байхгүй. Би ямар ч байсан энэ эх орны одоо эдийн засгийн баталгаа болсон гол гол юмнуудыг би ингэж чадахгүй. Энийг чинь хийхгүйгээр цааш ажилламаар байна гэсэн тэгвэл чамаг огцруулна гэсэн тэгэл огцруулсан. Хүн бол өөрийн үн цэнтэй зүйл итгэл үнэмшил тийм ээ зарчимдаа л үнийн чөлдөх ёстой л гэж. Тэгвэл халдан тушаалд үнийн чөлдөж болохгүй. Энийг л ойлгооч. Монголын Монголд үнийн чөлдөх ёстой. Энэ түүхийг би өөрөө Монгол улсын ерөнхий сайд болсноор бичилцэж эхэлсэн. Би тэр түүхэнд хүнээр үлдмээр байна. Би монголоор үлдмээр байна. Би монголынхаа төлөө үлдмээр байна.